Сайн байна уу хүмүүстээ. Намайг Нямсрын гонч сумлаа гэдэг. 2021 онд төгсөлгүй академик Монгол зургийн мэрэгчлэр төгссөн залуу уран бүтээлч байна. Монгол зургийн талаар та бүхэндээ жоохон мэдээлэл өгье. Монгол зург хэмээх нэр нь 1940-од оны үед Нямсрын Чүлтэмгүй гаргаж ирсэн нэр. Үүнээс хойш Монгол зург гэж нэрлэгдээд явж байгаа. Нэршил 40-од оны үед гарсан эдэж үүслэх үед эртнээс эцэн төрний үе уугур китан чуучааны үед хорлог болоод хөгжижсэн юм. Баримт нотлого, туурган зургууд, даван дээр зурсан зургууд манай галерей үзэн самбарг татгалагдчихэд өмнөөс дуртах юм бол Йоан Гүрний үеийн хаад хаттын хөрөг, Чингис хааны хөрөг, мөн 20-р зууны эхэн үеийн нэрт зураач Балтугын шаргуугаа Монголын нэг өдөр үрс гаргаж байгаа их зургуудыг та бүхэн сайн мэдгэх аа. Дэлхийн урлагийн түүхэнд сэргэн мандалтын үе гэж урлаг маш өндөр түвшинд хөгжсөн үе гэдэг бол Төв Аз мөдөлчин соёлд бол 17-аас 18-р зууны үед шүтэн урлагийн үе гэж бурхан зураг маш өндөр түвшинд хөгжсөн үе байдаг. За үүний одоо арга техникийн хувьд гэх юм бол өнгө таглалт, дагнаас, уусгалт, зураасны аялга, цацлага, авшаа энэ бүхэн манай одоо Монгол зургийн үндсэн гол арга техник болоод шинжилтийгээ хослуулаад уран бүтээлч өгөх одоо уран бүтээлдээ шингээгээд явж байгаа. За энэ зурган дээр бол зураасны даралттэй зураас тэрийг харуулах юм бол арслан пад сонгож авч зурж байгаа хэлийг сүнгээ гаргаад харгасан эрсүнгийн хатаагүй хөнгөн контур зураас татж зурж байгаа маа. Монгол зургийн амин сүнс нь мэдээж зураас идэг. Зураасны даралт гүн төнгөн зураас Монгол зургийн хамгийн гол чухал үүрэг гүйцэтгэдэг. Автга зураг гэж ярьдаг. Энэ контур зураасныхаа даралтаар наа цаана шидэж өгчтэй. Мөн хэлбэр дүрсийн үед сонин содон сонирхолтой харагддаг. Сонгож авсан хэлбэр дүрсээ агуулгатаа зохицуулан дүр боловсруулалт хийдэг. Аль болох бодит реалист дүрсээс зайлсхийж хийсвэр дүрсүүдийг ашигладаг байна. Нэгдүгээрт бол зохиомж агуулт бол маш өвөрмөц зохиомж агуулт дүрс хэлбэрүүд. Хэлбэр бол бас яг реалист бодит биш хэсгэлтэй тэгсэн мөртлөө зөв харагддаг тийм хэлбэрүүдийг ашигладаг. Жишээлбэл одоо Монголын нэг өдөр дээр гэхэд уулын цаана байгаа биетүүдийг зурцсан байдаг нь одоо бас Монгол зургийн нэг онцлог нөгөө нэг харааны түвшний дээрээс авсан байдалтайгаар зурдаг. Иймэрхүү гол онцлогуд байдаг. Мөн одоо танка зурагт бол ерөнхийдөө бол тийм өнгөний орон зай өнгөөрөө бол орон зайг шийдтсэн байдаг. Хүн тулаан өнгө. За өнгүүдийн хоршил. Нингээрээ бол орон зай гэхээр алслалт агаарыг гаргаад өгч дээ гэсэн үг. Тийм хорц өнгөд ордог ч гэсэн өнгөө хоршуулаад зохицуулж хаар хором зайтай наан цаа бүхэн нийл харагдаж байна.